Хүмүүс аймар хараад байна. Аха. За, бид хоёр эндхийн парк явах гэж байна. Yay! Парк дээр очиод, эндхийн парк дээр очиж тоглож үзнэ. Тэгээд сая нэг автобусанд суулаа. Автобус маань ирэхгүй аймар удлаа. 9 цаг 4 минутад ирэх гэсэн чинь 9 цаг 20 минутанд ирсэн. Тэгээд хаягдчихлаа гэж бодлоо. Автобусныхаа буудлыг хайлаа. 103 гэдэг автобусанд 3 евро 10 цент төллөө. Одоо ингээд нэг цаг явах юм байна лээ. Хоёроос анх удаа явж үзэж байгаа. Би дэлхийн хамгийн урт модон гал зуулган байдаг гэсэн. Амьтны хүрээлэнтэй. А тийм, тэгээд энэ Ирландын энэ Тайто парк гэж байсан. Одоо Emerald парк болсон. Тэгээд нэг хүний 43 евро. Тийм. Монгол мөнгөөр нэг 150 мянган мөн. За, нэг тэр хавьцаа л. За, Монгол мөнгөөр 150, хүний 150 мянган төгрөгөөр бүх одоо Энэ тоглоом дээр тоглоомн дээр тоглож болно, zoo парк руу орж болно. All entrance гэж байсан. Тийм, яг үүднээс нь очиж авах юм бол 170 80-ад мянган төгрөг Монгол мөнгөөр болох юм байна. Ингээд бид гурав хамт явж байгаа. Манай байрны хамтрагч. За, бид хоёр парк дээрээ ирсэн. Одоо яг энэний цаана модон хаал хулгана байна. Одоо суухаараа харуулъя. Ойрхон ярихгүй бол жоохон ичээд байна. Хүмүүс аймар хараад байна. Энэ бүр яг цэвэр модоор хийсэн байна. Тэр микээ гаргаад зүүчихье гэхээр хүмүүс аймар олон хүн байгаа болохоор анхаараад байна. Хараад байна. Одоо тэр буух чинь. Дуун цаашаа алга Зүрх зүрх салгалчлаа ой. Бид хоёр сая галзуу хулгана дээр суусан. Галзуу хулган ёстой гоё байлаа. Дог байлаа. Одоо дараагийн тоглоом. Яг яадгийг мэдэхгүй. Гэхдээ зүгээр очерг болохоор шууд ороод ирлээ. Нисдэг тоглоом. Нисэх л юм шиг. Эрхэм мөндөд үзэгчид ээ. За, бид хоёр модон галзуу хулгана дээр нь суучихсан. Сая нэг хүүхдийн тоглоом очергүй байхаар нь суусан чинь толгой аймар эргэчихлээ. Аймар эргэдэг тоглоом юм. Нас явж штэ. Энэ тоглоом аймар реклам хийгээдсэн байхгүй. Энэ шинээр баригдсан юм шиг үлээ. Одоо нөгөө дээгүүрээ ингэж бүслээд тэгээд хөл нь ингээд юм төрөхгүйгээр явна. Тэгээ галзуу хулгана юм шиг үлээ. Тэгээд шинээр нээгдсэн болохоор ийшээ аймар очертой байх. Тэгээ бид гурав юу ч гэсэн ингээ галзуу хулгануудаа эхлээд дуусгаа. Тэгээд жижиг жижиг тоглоомоо явж байгаа. Тэгээд дахиад цаана цаг үлдэх юм бол дахиад галзуу хулган дээр сууя гэж бодож байгаа байхгүй. Тэгээд Тийм төлөвлөгөөтэй байна. Хүмүүс аймар хараад байна. Толгой бол аймар эргэж чинь тэгээд усуумаар байна. За, юу ч гэсэн энэ тоглоомыг сууж үзье бонд. Яаж яа? Аха. За, бид эдийн дээр суух гэж байна. За, одоо ийшээ суунаа. Сэтгэгдэл. Гоё юм. Ямэта. Хуй. За, бид хоёр Why are you running? Why are you running? Одоо энэ цэнхэр дээр суух гэж байна. Сая ямар байсан? Сая бүр аймар гоё байсан. Гэхдээ нөгөө нэг ингээд хөл юмд хүрэхгүй болохоор хөлөө ингээд татаж ингээд дээшээгээ атиж яваад уул нь хүрэхгүй л тийм урт хөл байхгүй л. Тэгтэл цаанаас айгаад тодгоноод байдаг юм. Одоо энэ цэнхэр дээр ирсэн. Энэ болохоор ингэж буцаж явчаа буцаа ард талаараа ухраад ирдэг юм лээ. Аймар сонин. Юу шиг юм ингээд дүүжин байдаг. За, энэ дээр суучаад уулзацгаая. За, бид хоёр одоо гинжин дээр суух гэж байна. 君の虜になってしまえばきっとこの夏は充実。 Одоо энэ тоглоом дээр суух гэж байна. За, хоёр сая эндээс бууж ирсэн. Одоо ийшээ суух гэж байна. Өдрийн хоолндоо бургер, чипс, хонда. За, одоо бид тэд динозавртай галзуу хулгана дээр суух гээд явж гин. Орчин нь бол мангар гоё ногоон л юм байна. За, бид хоёр дараагийн галзуу хулганд нийт 5 галзуу хулган дээр суусан. Тийм ээ. Энэ бол динозаврын галзуу. Ингээд урд харахад гурван том хүн, тэгээ бид хоёр. Бусад нь бүгд хүүхэд. Сая ийм зайрмаг авлаа. Ийм сонин харагдаж байгаагүй. Blueberry-тэй. Амталсан мөс. Энэ бол бидний ялаа 8 дахь галзуу хулгана. Энэ бол усан галзуу хулгана. Одоо тэндээс бууж ирэх чинь харцгаая. Оо, энэ биш юм байна нэ. Яг үнэндээ ийшээ суух юм уу? Харин ийшээ суух дэмий юм байна гэж. Суух юм уу? Саяны айсан галзуу хулган дээрээ суугаар болсон. Энэ юм авч суугаар боллоо. Энэ бол 250 цов. Хогны уутаар хийсэн цов. Тэгээд энийг аваад суувал арай бага норох болов уу гэж бодлоо. За, одоо сууна. Би ингээ халуун наранд ингээд бүр ингээд шарагдаад байж байсан чи энэ үнийг хараа. Ийм гоё. Чи зүгээр зогсдоо та. Тэр би одоо яг нэг иймэрхүү наранд байгаа. Тэнгүүд ануу яг ингээ сүйтэл. Намхан хүн ашигтай. Эрдэнийн чулуу жижиг байх тусмаа юутай билээ? Гэтэ эрдэнийн чулуу том байх тусмаа л үнэтэй. За, жижиг байх тусмаа чамин. Чамин ануу. Аа, чамин үжиг. Өө, би өндөр шүү. Яа, магнан дээр нь сая нар туссан ямар гоё юм вэ? Яа. За, бид хоёр одоо зүү паркаар явж байна. Сая тэнд леопард үзлээ. Линкс гэж амьтан үзлээ. Хоолоо хараад байгаа сте. Тэ? Аа, тэр цаана нэг хүн яваад байгаа юм биш үү? Зуран гүйж байна. Нөгөө нэг түрүүний тайра гэдэг амьтан байсан чи тэрийг олчлоо шүү дээ. Тэгээ уус тэ. Нөгөө юу юу гэдэг лээ энэ чинь? Нөгөө нэг алаад ингээд арьсаар нэг юм хийдэг шүү дээ. Булга. Мөн үү? Булга олсон арьсыг өвчгөж байна. Bombastic side eye, criminal offensive side eye. What the fuck? Би ч what the fuck гэж. На. Raccoon. Ракун биш дээ. Нэг та нар нөгөө нэг чипс хулгайлаад баавгайгаас хулгайлдаг киног мэдв. Yes, they Nature's are. little bandits. Oh. They look like as if they have a rubber mask on. Yeah. They're so cute. Тимон. Оо, Тимон чи болсаг залуу. Энэ хамран дээр ямар заваан амьтан бэ? Ганц хөдлөөд харуулчих хүмүүст. Наад чинь нэ штэ. Мексик энэ тэр Аргентин энэ тэр байна. Тэр яа хийстэ. Энэ тол энэ чи харах. Одоо ануу та нар тэр лемүртэй нулимсаж үзүүлнэ. За, харин нулимаар. Йоо, энийг хараач. Give him that hawk tuah and spit on that thing. Hi. Hi ч биш л дээ. Ер нь бол bye гэдэг бичлэг байхгүй юу? Ингээд уул нь паркаар явж явж байгаа паркийнхаа төгсгөл дуусна. Төгсгөлөө бичсэн. Тэгсэн чинь манай гэрт байдаг нэг хүн, нэг эрэгтэй бичлэг маань устгацсан байна. Тэрийг хэн гэдгийг та нар таагаарай. Коммент хэсэгт тааж үлдээгээрэй. Би биш, би биш. Тэгээд bye гэж хэлэх гэж бичлэг хийж байгаа маа. Баяртай. Like and subscribe дараарай. Юу гэж байгаа? Би жаахан жайлаад байсан. Би хөөхөн царайгаараа ирж чинь. Би жаахан тийшээ.